Монгол улсаас үндэсний стартап ахтын байгуулагдсанаар дотоодын брэнд бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээлд гаргах, шинэ мэдлэг технологи бий болгож, үйлдвэрлэл үйлчлэгээ нэвтрүүлэн ашиглах замаар баялаг бүтээгдэхүүн дэмжлэг үзүүлж чиглүүлж өгөх юм а. Боловсрол соёлын шинжлэх ухааны яам академийн үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэн ажиллах болно гэдгээ нээлттэй үеэр илэрхийллээ. Цаашдаа улс орны эдийн засгийн үндэсний үйлдвэрлэл бүтээгдэхүүнийг дэмжихэд бол асар их чухал ач холбогдолтой. Тийм учраас манай яам бол гарааны компани үндэсний стартап одоо энэ академи байгуулагч байгаа талархаж энэтэй хамтран саяын хэдэн чиглэлээр хамтран ажиллах ийм чиглэлтэй байна. Гарааны бизнес гэдэг нь сэтгэлгээний ур чадвар, шинжлэх ухааны технологи цорилсан шинэ бүтээгдэхүүний төлөвлөлт, үйлдвэрлэл, маркетингийн тусламжтайгаар зах зээлд гаргаж эргэлтэнд оруулан ашиг олох зорилготой үйл ажиллагаа юм. За гарааны бизнес болон компани талаар тодорхой мэдлэг мэдээлэл өгөхөөр бүгд найрамдах Солонгос улсаас төлөөлөгчд ч хүрэлцэн ирсэн байлаа. Монголын энэ үндэсний стартап актийн байгуулагчдаараа Монгол улсад жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх стартап гарааны компаниудыг үүсгэн байгуулахад өөрингөө онцлог 40 стартапыг хөгжүүлэх аргачлалыг одоо нутагшуулах болно. За энэ боломж бол гадаадын маш олон хөрөнгө оруулагчдыг одоо татах боломж, гадаадын одоо хөрөнгө оруулагчдын нэмжтэйгээр томоохон одоо үйлдвэрлүүдийг одоо байгуулах боломжтой болно. Боловсрол соёлын шинжлэх ухааны яамнаас 6 чиглэлээр үндэсний стартап актемтэй хамтран ажиллахаа илэрхийлсэн юм а.